За, өнөөдөр бид нар аавыгаа явахаас өмнө Шинхай Square үзнэ. Тэгээд энэ аваар нөгөө нэг юу бороо орчихсон болохоор яах юм бол уул нөгөө нэг Cableway дээр суух санаатай байгаа. Миний охин Cableway дээр сууж үзээгүй болохоор тэрэнд үзүүлье гэж бодоод тэгээ явж байна. Бороо орчихсон. Миний охин шүхрээ бариад тун завгүй. Захаар нь гусаад байсан чинь нэг том хотод ирсэн юм шиг мэдрэмж авахгүй байгаа гэсэн чи. Энд бол авч байна. Энд бол арай. За, бид нар энэ нөгөө юун дээр Шинхай плаза дээр ирээд байж байна. Ингээд л орох юм шиг байна. Абаса намыг Юм руугаа явах замд энэ street team square байд юм бэ. Аа. За. Хятадынхаа үндэсний баяраа тэмдэглээд яг нөгөө баярынх нь үеэр ирсэн болохоор бүр тэм пангуул битүү л их хүмүүс бай. Үзэх юм бол энийг нэг өдөртөө бол дуусдаггүй гэсэн энэ паркийг. Тэгээ бид нар угаасаа яаруу явж байгаа болохоор яг юу товч тодорхой ерөөсөө хэдхэн зураг даруулчаад буцна гэж бодож байгаа. 不要越过绿色蓝线。游客您好，为您的安全，请不要越过绿色蓝线线。游客你好，为了您的安全，请不要越过绿色蓝。游客你好， За, аймар хүмүүстэй нөө. 不要越过绿色蓝线线。游客。 Яг. Энэ өстэй чанга урагшаа харж байна энэ хүүхэд бол. А бас нүд нь гүүгээстэй. Кака. 就相当于带小孩出去玩儿就行了。 Арай л аймар учиртай юм. Дади яв. За, одоо ээж нь дарлаа. Аав нь явсан, ээж хоёр хөзөр тоглож байна. За, хуваагаарай. Мами тоглож. Mommy. Мм. Mommy. Мм. Ами тоглож. Ами. За за мами. Mommy. Ами. Mommy. Ами. Daddy. За. Mommy. Мм. Mommy. Үгүй шүү дээ. Ами. Mommy. Мм. Daddy. За. Daddy. Мм. Mommy. За, баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Аялал тэгэл олон юм үзэж харж явах юм даа. Сайныг харж जैन, гоёыг мэдэрч явж जैन, онцгүй зүйлийг ч гэсэн мэдэрч яваал. Одоо бид нар нэг боргог нөө өчигдөр юу Дайланаас Бээжин рүү суухад нэг хэсэг буудалтай ойрхон газар хоносон. Тэгээ тэр буудал нь аймар муухай газар байдаг. Энэ ингээд ийм хуучин хороолол шиг юм газар байдаг. Тэгэл шөнө бид хоёроос нэг охиндоо тараг мараг авах гал дэлгүүр орё гэсэн чинь аймар эвгүй хав харанхуй. Тэгэл гүрийгээл ялцчүүлээд аялал юм чинь туулаад гарах хэрэгтэй гэл. Явлаа тэр самтаж сая сэрчээд бас бэлэн болоо. Өргөлгүй жоох. Би чинь влог оо хийж байна. Тэгээд бид хоёр юу одоо нэг өчигдөр бас нэг яг эндээс ирэхдээ харж байгаа нэг McDonald's газар ирсэн. Тэр нэг плаза маягийн юм билээ, хүүхд хүүхд тоглох боломжтой нэг зоос моос аваад тоглох. Тэгээд тэнд нь очиж охиныгоо нэг жоохон тоглуулчаад тэгээд тэндээ нэг хоол идчихээд тэгээд метрондоо суугаад өөрсдийнхөө байрлаж байгаа апарт руугаа явъя. Апартаа голж молоод тэнхтэйсэн чинь апартнаас аймар юм сонсож уушаа тийшээ очимоор санагдлаа. Манайх зүгээр яагаад голлогдож байгаа юм гэхээр нүүн зөвхөн байрлал аймар хол байгаа байхгүй. Яг юмнуудыг үзэнгүүт яг юм үзэх жуулчдын очдог хэсгээс нэлээд хол болонгуут үзэх гэж явсаар аймар ядраад тэгээд тэрэндээ аймар жоохон голоод ирсэн чинь үгүй мэн угаасаа л хаашаа явсан метро ч аймар юу такси ч тэгэл хаашаа явжаас шалтгаалаад тэгэл үнэтэй үнэтэй байдаг болохоор ялгааж авахгүй юм. Би ямар ч тэнд чинь угаасаа бүх 7 хоногийн нэг апарт ингээд түрээсэлсэн болонгуут нэг тэнд ингээд мөнгө явуулчихсан, энд ингэж бодол байрлаж онцгой бодол байрлалаас тийшээ очиод бас нэг арай нэг хэд хоносон юм байна тухтай явж ингээд. Тэгээд тийшээ очъё гэж одоо явж байна. Одоо тоглуулчаад тэгээд тэндээс нэг эндээс ингээд юм метронд суухад нэг 2 цаг орчим яваад тэр рүү очиж өөрсдийнхөө газар руу гэж бодоод гэж. А тэндээ нөгөө тогоо могоо үлдээсэн. Охиндоо очиж нөгөө юуг талын монголын бяцлаж өгдөө шүлээ. Миний газарт хоол идээд. Өө, сая хоолоо идэхгүй миний охин бүр алаан боллоо шүү дээ. Гоёор нь гэж гоё энэ. Е гэрээ миний охин. Охин. За, Тинанаас. Чү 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 гэрээ. Царай марай бүр чухал олоо тоглоно штэ чи. Буудал. Буударэ жоохон буударэ. Вау, ами 6-1-ээр ажиллаа. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Оо, өлссөн байж тээ ами. Чиний гарыг чи идчихвэл яах вэ? Ами. Йой, зарим гэж чинь гинэ. За. Сүнстэй зарим. Дотроо нь хөнгөн төлөөхөн байгаа дээр зураг. Love you. Урт удаан явсны эцэст гэрлүүгээ бараг ирж байна. Миний охин нааш хараарай. Гэтэ гэртээ ирлээ гэж. Одоо бүр нэг гэр болсон арга бол. Байрлаж байгаа газар юм чинь гэр гэхгүй яах вэ тийм ээ зүрээ. Бид хоёр явж явж гэртээ ирлээ. Апартментаа ирлээ гэж. Гист хаусандаа ирлээ. Ээж хоёр. <laughs> Миний дайлж байгаа хний хараарай. Хятад хүүхдүүд нохой шиг эрэлтэж. 哎呀。 Наги ингээд заяа энэ дээр Ами нэг савтай га авсан. Тэгээд бүгдээрээ нийлээд 33 юан. Юу гэсэн үг вэ? 16 500 юу. Өглөөний алхалтаа хийж байна. Нөгөө нэг гэгээтэд явж үзнэ гэсэн газар руу байна. Одоо явж. Тийм нэг гоё зохиомлоор үүсгэсэн гол ах шиг байсан. Тэр гол руу очиж тэгээд энэ хүүхдийн тоглоомон дээр жоохон зогсуулаад. Тэр нэг энд нэг pool байд юм билээ. Гэхдээ нэг ороход 100 юм гэсэн. Би тэр нөгөө аавд нь бүх юмнуудаа өгөөд болсон. Ингээ хараа хөөрхөн гоё жимс шиг. Аавд нь skin юмнуудаа өгөө явуулсан болохоор бид pool бол орохгүй хоо. Зүгээр ерөнхийдөө салхилж байгаа л. Орё доо. Аваа. Би. Би. Пицца. Пицца. Илээ. Yummy yummy. Yummy yummy. Ам ам. Аав наахгүй бүр бид хоёр хоол чоолгоод авахгүй шиг бүр хоолоо ч идэж чадахгүй. Энэ аргаад тоглосоо нөгөөдхөөрөө. Би одоо нэг аялал болгоныхоо одоо хамгийн сүүлд нэг conclusion маягийн юм хийдэг штэ. Тэгээ энэ удаагийн аялал бол айгу олон хоног, хэд олон хоног цөөхөлхний мөртлөө хэд олон хоног байх чинь жоохон уйтгартай юм байл. Далайны хувьд бол гоё хот байлээ. Тэгээд өмнө бас нөгөө өөрөө гоё далай үзсэн болонгууд гоё ингээд далай биш юу гэх юм арал гэх юм уу? Арлууд ингээд үзсэн болонгууд айгу юу юм бэлээ. Жишигдээд идэм шиг санагдсан. Тэгээд нэг тийм бүр аймар гэнэтийн ч юм уу exciting нэг тийм байгаагүй. Тэр water park нь бол айгу гоё байсан. Хамгийн гоё хэсэг нь тэр л юм уу да. Тэгээд өөр тэр олон юмнуудаар нь бол яваагүй. Vocabulary явъя гэнгүүт яг нэг баяртай нас давхцаад ирсэн юм энэ аяллаа айгу тийм юу байлаа. Онцгой юу болчлоо тэгэнгүүт баяр нь одоо ингээд айгу удаан үргэлжлэнгүүт одоо шинэ 1-ээс 7 болтол ингээд баяртай учраас хил хаалттай. Тэгээ заавал олон улсын хилээр гарна гэхээс авто замын хил хаачихсан. Тэгээ би чинь манай онцлог чинь нөгөө юугаар авто замын хилээр юугаар газраар гарчдаг болонгууд тэр тэгж чадахгүй болонгууд 1 2 хоногоор аялал сунгагдаж хойшлоод ч юм уу тиймэрхүү юмнууд байлаа. Гэхдээ яг ирснийх сэтгэл хөшиг мөшиг гэрийн юмнуудыг цуглуулна гэсэн тэгээ тиймэрхүү юмнуудаа цуглуулсан. Аа давхар тэгээд юу чадлаа чадлаа. Тухайн хэмжээнд гоё амраад нийт 12 хоногийн 3 шөнийн аялал байлаа. Сайхан амарч чадлаа чадлаа. Тэгвэл нэг юм conclusion юм. Тийм үзэж харах юмны хувьд бол дундаж байлаа. Бүр аймар хай биш ч гэсэн яг юм нэг гоё томхон хотуудад очиод үзэх ёстой юмнууд ерөнхий юмнууд бол тэднийг бол үзэж чадлаа. А арал одоо далайн хувьд бол одоо Хайнаны арал ч байна. Одоо юуны Атлантын далайн одоо Испани Малагагийн ч юм уу тэр мэрийг мэдээж нэг гүйцэхгүй болонгууд жоохон жишигдээд байдаг юм шиг санагдлаа. Гэхдээ гайгүй стил юм гайгүй л юм үзэж хараад гайгүй явлаа. Нэг аяллын байрлал байршлын хувьд бас айгүй чухал юм гэж харлаа. Одоо нөгөө хэтэрхий хол газар ингээд юугаа аяллахаа одоо нөгөө байрлалаа юм аа төлөвлөчих юм бол тэр нөгөө жуулчдын очдог хэсэг рүү очиход өөрсөндөө аймар ингээд нөгөө өдөржингөө бараг явж шиж тарьж дараа ч юм уу гэж бодоод энэ хавиар ингээд жоохон байж ч юм уу. Тэр зүйл дээр аягүй мэдрэгдлээ. Бусдаар бол бас гайгүй. Тийм ээ манайхаан. Аялал хэр байсан? Тийм үү? Хэлээрэй. Ямар байсан аялал? Аа, ийм байсан юм уу? Ийм байсан уу? Үгүй юу? Аа, за, аялал ийм байсан юм уу? Yeah. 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 Тэгэхээр бас ингээд цуг авахад урамтай байдаг хүмүүсийг үзээд юу лээ, жишээ нь надад үгүй. Манай надад ч ингээд цуг аялахад аймар урамтай байдаг байхгүй. Ямар гоё юм чинь ингээл ч юм уу тэгэл тэр баян хамтайгаа гоё газараас өгүүллээ, гэж өгүүллээ байлаа. Гэхдээ ямар ч нэг гэр бүлээрээ яг цаг хугацаанд яг гэр бүлээ ямар ч хүсний сүлжээ байхгүй ингээд гоё амгаана гэсэн. Тэр дээр бол ямар ч амарч чадлаа. Тэр нь бол яг амар боллоо. Бол сайн дураараа сэрхэн сэргээл басан босоод хоолоо хийх ингээд юм ингээд тийм байлаа. А тэгээд өмнө нь угаасаа ингэж юу гэдэг guest house апарт гэдэг захиалж байгаа дандаа буудал байрлаж байсан болохоор энэ удаагийн бас челленжлээ. Тэгэхээр бас нэг хоол хийх үгүй хийж өглөөний цай хийх ч юм уу эсвэл хоолоо хийх ч юм уу тэр ажлыг төгтөөсөн. Тэр нь баг юм бүхэндээ орхон боломжийн буудал захиалаад тэгэл тэндээ өглөөний цай маань хийх ингээд байж амар санагдав. Bye. Дараагийн аялал хүртэл bye bye. Yeah. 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 Bye bye. Bye bye. Миний гоё ми. Ами хүрээ. Та ээжигээ хүлээж байгаа, ээж нь хог хаячихъя за гэсэн чинь тэнд ингээд ээжигээ хүлээгээд аймар хөөрхөн гүн. Ээж эх хоёр буцлаа. Миний охин үрээ. Үрээ ээж рүүгээ хараарай. Yeah. Нөл стил имиж. Гоё ялаа баярлаа. Манай бархин өөрөө туалетын толгой, туалетын толгой. Хөөрхөн гүн. Өө чи автобус суугаад явлаа. За одоо явбал шүү дээ. Би суугаа явлаа гэж. Зам. Okay, бид нар ямар ч онгоцны буудал дээр ирсэн. Одоо нислэгээ хүлээгээд сууж байгаа. Сая check-in хийсэн. Бид нар ачаа өгөөгүй болохоор аягүй амар байлаа. Шууд check-in хийгээл ороод ирсэн. Тэгээ буухад ч гэсэн амар ачаа авна гэдэг авахгүй олж эхлэх шаардлага байхгүй. Тэгээд тэгээс буугаад тэгээ хөшөөний дэлгүүрээр очиж хөшөө маань оноо яг хэмжээгээрээ оёгдоод бэлэн болсон байгаа. тэрийг очиж аваад тэгээ буудал руугаа очино доо. Ингээ яг онгоцоор тоглоод аягүй завгүй. Бас зурагтай харьцуулж авах юм гинэ. Жаалч энэ гадаа буудаггүй пороорогоо одоо бас нисэх онгоцны буудал дээрээс үнэтэй авч яваад юм. Тэгснээ гэнэт юм идмээр юм гинэ. Тэгээ хоол идье тэгээ аймар үнэтэй газар хоол идчих явтай. 不能及时回到座位。 Унтаж унтаж сэрээд аймар ааш муутай намыг гүнж. Ингэж унтах юм гинэ ээж охин. Миний гоё гүнж. Оо ураа намайг өшиглөл. Оо намыг намыг. Агаа наа хоёр тэрхлээд шүү дээ. Ээж охин хоёр Хайларт ирсэн. Хайларт ирээсээ хөшиг мөшгөө аваад нэлээд ажил амжуулаад бичлэг мичлэг хийх мантай л байлаа. Ямар ч тач хөшигнүүдээ аваад тэгээ буудалдаа авч байрлалчаад тэгээд охиндоо нэг Монгол хоол идүүлдэг юм билүү гэж Монгол хоолны газар ирчээд байж байна. Ами. Сүдээ цай уух гинэ. Хөөрхөн юм аа. Сонсч юм уу? Яг дээр одоо Хайлараас Алтын мэл явлаа. Алтын мэл дээр нэг хончвол Монголын хэл онгойлоо доо. Монголын хэл онгойлчвал гэртээ харьлаа. Одоо бараг гэртээ харихтаа баярлаад авсан. Яг одоо нэг авчиж. Өө хөлөө юу? За. Өрөөндөө орж ирлээ. Алтын мэл ирлээ. Одоо нэг хоноо зарлаа та гэж. Аминтай. Байна хүний хүүхдэд юу зү юу үзчихэд юугаа авъя гэдэг юм бэ? Лам авч ин да бөхстэй. Тэгснэ араг яс мастай тэр нүд мүдэнд бүлтэрсэн. Тэгснэ энийг энэ надад яагаад вэ?. Боргилийн охин л иймэрхүү л юм. Энэ нь яадгийн? Аа, энэ юуных юм уу? Minecraft-ийнх юм уу? А? Чинь өөрөө өргөе за. Яах юм бэ, ээж нь өргөе.